Хин зөв нэвтрүүлэгт хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Бид яг одоо цаатан гутлын дэлгүүрээс нэвтрүүлгээ үргэлжлүүлж байна. За цаатан гутлын дэлгүүрийн хамт олон маань сар ширийн баярыг тохиолдуулан онцгой хямдралтай, суглаатай худалдаа үзэгч та бүндээ зарласан байна. Тэгэхээр ямар суглаа юм бэ гэхээр худалдан авсан 100 сая төгрөний тутамд нэг суглаа олгогдож байгаа. За үзэгч тав хүмүүс цаатан гутлын дэлгүүрөөр үйлчлүүлээ 100 сая төгрөний худалдан авалт хийсэн тохиолдолд нэг суглаа олгогдох юм аа. Эхлээд суглааны тохиролдлыг үзэгч тав бүндээ танилцуулах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Мэдээж нийтдээ 7 гацтан өнөөдрийн цаатан гутлын дэлгүүрээс төрөх байгаа. Эхний 3 гацтан маань худалдан авсныхаа үнийн дүнгийн 20% буцаан олгоно. За эхний 2 гацтан маань үнийн дүнгийн 30%, нэг гацтан маань үнийн дүнгийн 50%. Хамгийн супер гацтан маань тав хүмүүс маань Якутын гутал худалдан авсан бол хамгийн супер азтан маань бол инсэн мөрнөөр аялах супер азтан эзэн болох юм. Харин улаан үдэг гутлаас худалдан авсан тохиолдолд үзэгч таагүй маань байгальнуур итгэл хамбар үнэлгээ аялах эрхийг олох юм аа. Тэгэхээр суглааны тохирол 1-р сарын 28-нд явагдана. Тэгэхээр тав хүмүүс маань амжиж цаатан гутлын дэлгүүрээр үйлчлүүлээрэй гэж бодож байна. За гутлын хувьд танилцуулгад энэ яг одоо миний 100 гартаалд байгаа гутлууд маань бол Якутаас орж ирсэн чанар арзмарын өргөн сонголттой гутлууд байгаа. За мэдээж бол маш дулаахан загварлаг давхар уралгаатай. За нэхий тоталтай энэ эдгээр гутлуудыг үзэгч та бүхэн маань цаатан гутлын дэлгүүрээс худалдан авах боломжтой байгаа маа. Сар ширийн баяр одоо төгөж байгаа энэ өдрүүдэд хайртай дотны хоомонд бас бэлгэлэх боломжтой. За эдгээр цаан гутлууд маань бол улаан удаас орж ирсэн өмсгөөчүүд маань илүү өмсгө тохиромжтой өнгөр замбарын өргөн сонголттой гутлнууд бол цаатан гутлын дэлгүүрт байна. Ингээд тавхны цаатан гутлын дэлгүүрт өрж байна. Манайх авсан гуталбарт 1 жилийн баталгааг олгож байна. Одоо тань хаягийн дулгая 3-4 дугаар хороолол бэлгэгдлгүүрийн 5 дугаар давхурт цаатан гутлын дэлгүүр байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 8015 14 14 915 14 14 дугаараас лавлаарай.